Яасан мэдчихэнэ. Чия өнөөдөр таны намайг хаашаа явж байгаа? Оо за. За сайн уу гэлээ. Сайн уу. За манай хамаатан дүү байгаа. Тийм. За өөрийгөө танилцуулах амар гоё товчих хэлээд. За намайг болохоор Билизая гэдэг. Тэгээд би Инсэнгийн 2 дугаар анги Инсэнгийн хамаатан дүүнд байгаа. Аа. За бид хоёр барыг үеэл гэсэн. За манай дүү маань нөгөө нэг юм будаг юм нөгөө нэг юм нарны төсөн крүш аваад гэсэн чинь манай дүү бүр амар цагаан болтлоо бүр будсан. Па манай Мөнгө гайхуу тэгээд байна. Ийм их мөнгөтэй байхгүй юу? Ой. За. За тэгэхээр хэдүүлээ одоо бид хэд одоо болохоор парк дээр тоглох гэж байна. Парк биш ээ. Тоглоомын төв гэж. Тоглоомын төвлөө явах гэж байна. За. Чи одоо хэдэн настай лээ? 7 тий? За. Манай дүү одоо 7 хүрнэ тий? Аа. Тэгээ одоо 9 хүрнэ. Ээ, над дээр нэрээ хоёрхан subscribe нэмжээжтэй та нараас тоо. Чи манай үдэгчтэй гоё байж байгаа би гэсэн. Үнэхээр зэхлэг юм байна. За. Манай ихчийн одоо ингээд байж та. Ивэлээ. Манай ихчийн одоо ингээд влогн дээр болохоор хоёрхан subscribe ингээд Биш ээ 18. 18 хан subscribe ингээд нэмээд өгөөрэй. Тэгвэл бид хоёр ингээд Нийтдээ 20 sub. нийт Биш ээ 2 subscribe нэмнэ. Тэгээд 20 хүрнэ. Ее, чи минийх гоё байдаг юм шүү дээ. Гоё байдаг чиж. Хөө. За. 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 Манд амар цэнхрүүтэй харагдаж байгаа. Тийм. За ивэлэг оруулаарай, ивэлэг. За та хоёр нэг харуул. За гоё хэлэх юм байна уу ивэлэг? Үгүй та надаас асуултсан. За, ивэлээ чи одоо хэддүгээр анги бэ? 1. За, нэгдүгээр анги байна. Өсгөө үзэж дууссан уу? Дууссан. Аха. За за чи асуу. За, ивэлээ. Чиний хамгийн дуртай хийх зүйл чи ямар зүйл вэ? Бүжиг бүжиглэх нуурах. Аа, нуурах. Энэ хоёр хамгийн алинд нь илүү хамгийн их дуртай вэ? Аха. Нуурах. Аа биш ээ. Аа, та хоёр юу? Хоёр мэднэ. Аа, яасан хөөх юм бэ чи? Ивэлэг оруулаач. Ээ. Та би би гэс үргэлжлүүлэн бичлэг оруулах хэвээр. Үргэлжлүүлэн бичлэг оруулъя. Тэгэхээр үргэлжлүүлэн бичлэг орно шүү. Үдээрээ тэр